За эрүүгийн залттай хувь заягаар их олон юмар холбогдсон. 2015 онд эрүүгийн үеийн шинжилсэн хариулга хийж байхдаа эрүүгийн хуулиас доромжлох гүтгэх гэдэг хоёр гэмт хэрэг зүйлийг халж ирсэн. 2019 онд худал мэдээлэл тараах гэдэг нэртэйгээр буцаж орж ирэхэд нь бас нэлээд эсэргүүцчихсэн. Үндэсний лист дээр инх хэрэгтэй ерийн баг бүтэн мэтгэлцсэн байгаа. За энд хэд хэд юм салгаж ойлгох хэрэгтэй. Уламжлалт гүтгэх гэдэг гэмт хэрэг одоо яригдж байгаа худал мэдээлэл тараах гэдэг гэмт хэрэг хоёр ялгаатай юу гэдэг талаар бид бас ярилцах хэрэгтэй. Монголд бол одоогор бол ямар ч ялгаагүй. Худал мэдээлэл тараах гэдэг гэмт хэргийн доор гүтгэх гэмт хэрэг бичигдсэн. За худал мэдээлэл тараах гэдэг гэмт хэрэг сүүлийн 15 жил гарч ирсэн шинэ төрлийн гэмт хэрэг. Анх энэ гэмт хэргийг хуульчилсан улс орнууд нь бол жоохон захиргаалтын буюу жоохон хүчирхийллийн аргаар улс орноо удирддаг улсууд байсан. За арчилсан буюу чөлөөт нийгмийн талаас бол нэлээх шүүмжил дагуулдаг байсан боловч англиас эхлээд энэ гэмт хэргийг хуульчлалт эхэлсэн. Яагаад вэ гэхээр энэ өөрөө захин платформуд хөгжөөд энэ сошиал дээр ямар нэг мэддэхгүй мэдээллүүд их тардаг болсноос улбаатайгаар нөгөөдгөр энэ сошиал орон зайг гаднаас нь дотоод улс төрийн сонголтыг хийхэд нь улс орнууд нөлөөлдөг болсноос холбоотойгоор за энэ төрлийн гэмт хэргийг иргэний эрхээ хамгаалаад хуульчлахгүй гэж ярьж ирсэн нь өөрөөсөө сул тал болж эхэлсэн учраас зарим улс орнууд хуульчилж эхэлсэн. Гэтэ хуульчлахдаа ийм ялгаатай. Хэн нэгэн хүн гүтгэхгүй, хэн нэгний нэр төр алдруудыг гүтгэхгүй зүгээр илт худал мэдээллийг зохион байгуулалтаар олон хүрээнд тараагаад тэрнээс нь болоод нийгэмд хүчирхийлэл гарсан. Эмч замбраагүй байдал бий болсон. Нийгэм талцаж хуваагдсан. Хүн амнасаа алдсан. Эд хөрөнгөөр өргөн хэмжээнд хохирсон гэх мэтлээ ингээ үр дагавар гараад ирэхээр энэ үр дагавар нь юунаас болов? Худал мэдээлэлээс боллоо. Худал мэдээллийн хэн тарав гэж хариуцлага ярьдаг систем хийж эхэлсэн. Энэ бол худал мэдээлэл тарах гэмт хэрэг. Хүн гүтгсэн байхыг ерөөс шаардахгүй. Гүтгэх гэмт хэрэг нь хүний нэр төр алдруудтай холбоотой, бизнесийн амжилттай холбоотой. Ийм хоёр ялгаатай гэмт хэргийг бид хольж утгаад. Тэгэхээр одоо ялгаатай юу гэдгийг ярих хэрэгтэй. За худал мэдээлэл тараах гэмт хэргийг яг энэ агуулгаар нь хуульчлах уу гэдэг бол шин сонголтын асуудал. За гүтгэх гэмт хэрэг эрүүг уйлдаа байлах уугүй гэдэг бол уламжлалт гэмт хэрэг иргэний эрхийг хамгаалах зорилго бичих уугүй гэдэг асуудал. За энэ хоёрыг замбраагүй хольж хутгсан болоод нэг ийм үйл явц болсон чи юу болоод хуурсан бэ гэхээр энэ худал мэдээлэл тараах гэмт хэргийн ард төр өөрөө нэр төртөө болоод хуурсан. Одоо та бүхэн анзаарвал төрийн байгууллагууд гомдол санал гаргаад өөртөө байгаа нөөцөөрөө иргэн рүү бидний ажил хэргийн нэр хүндэд халдлаа гэд иргэнээ хариуцлагаар хуулиар айлгадаг болоо хувирсан байгаа шүү. Уламжлалт гүтгэх гэмт хэрэгт чинь хохирч нь хийм бэ гэхээр иргэн байсан хуучаа. Тэгсэн чинь одоо энэ эрүүгийн хуулиар юу болоод хувирсан гэхээр албан тушаалтан төр өөрөө ороод ирсэн. Dignity буюу нэр төр гэдэг ойлголт чинь зөвхөн human dignity хүнд байдаг ойлголт. Төрд байдаггүй. Гэтэл одоо төр өөрөө гомдогч болоод иргэнээсээ илүү нэр төртэй, иргэнээсээ илүү үнцэнтэй болоод хувирцсан тийм гажуу хандлага энэ хуулийн чард бий болцсон. Бид бас ярихгүй байгаа нэг өнцөг чинь шүү. За хэвлийн эрхчлөө, үзэл бодлоо илэрхийлэх эрхчлөө гэх мэт олон зүйлтэй холбоотой үйл ойлгох байдал байгаа гэдэг бол үнэ. Тийм учраас хууль зүйн бодлогын хувьд ямар байх юм бэ гэдгийг бид бас